Yeah. Гэр бүлийн аялал юм шиг. Гэр бүлийн аялал. Манай Монголын World World Family Европт ирсэн. Швейцар улсад ирсэн явж байна. Швейцарын Интерлакенд Бид нар машинд нь суучихсан явж байна. Би ч бас гайхаад явж байна. Юу билээ гээл. Тэ? Бичлэгнээс хардаг улсад чи өөрөө дотор нь суучихсан явж байна. За тэгээ машин их гоё. За нэг юм хэлэхэд би бол хэзээ ч ийм гэр бүлийн 5.5 тонн хүндийн жинтэй машин сууж үзээгүй. За өөрөө зөндөө янз бүрийн гэр бүлийн машин барьж байсан. А тэгэхдээ ийм машинд бол сууж үзээгүй. Үнэхээр special байна. За тэгээд яг захиалж хийлгэсэн болохоор яг special байгаа. Захиалж хийлгэсэн болохоор тийм. За тэгээ гоё явж байна ингээд. Хүүхдүүд бүр Амраа хандаа. За манай хүүхдүүд энд байна. Тэнд өстө хойно жаргаж байна. Ийм байна даа. За манай World Family Mongolia Швейцар улсад ирсэн байна. Ууланд авирах гэж байна. Ууланд авирах гэж байна. Буух зам мэдгүй. Энэ бенз газ жоохон суралцахгүй л энэ арайхан. За ууланд авирна гэнэ. Ийм аймар Машины завсраар ороод аймар. Ийм аймар бэхэлж байгаа л авирна гэнэ дээ. За манай хэд энэ ч бүгдээрээ. За манай хашаа ахынхан манай гэр бүл Швейцарын Интерлакен хотод ирсэн байна. За тэгээд бүгдээрээ одоо нэг хэсэг нь уулаар бэхэлгээтэй явна. За нөгөө хэсэг нь болонгуут алхаж явна. За хүүхдүүд хүүхдүүд бол алхаж явна. За манай World Mongolia-гийн World Family Mongolia-гийн хандаа энэ байна, амраа энэ байна. За энэ нөгөө Европ руу аялж байгаа Монголын эд маань Швейцар улсад ирсэн байна. За энийг бол та нар хараад мэдж байгаа. World Family Mongolia. За, Швейцар улсын Интерлакенд ирээд бид нар хамтдаа 2 хонлоо. За, сайн уу? Амраа. За юу? Сайн явж гин үү? Сайн явж байна. Оо за. За. За, Швейцарт тавтай морил 2 хоног ямар байв? За ёстой янзаа сайхан. Үгүй ирээд ч одоо 4 оночлоо. 4 хоноцноо. Тий, 4 оночлоо. За тэгээд ёстой яг Европын зүрх нөгөө дэлхийн зүрх, Европын зүрх гэж ярьдаг шүү дээ. Байгалаар болвол тий. Үнэхээр тасархай юм байна. За. Өчигдөр одоо нөгөө Grindelwald ороод тий. Тэгээд тэндээс нөгөө бид нар чи юу байсан шүү дээ. Уулаар нөгөө хадан дээрээс хадан дээгүүр яваад. Яваад ёстой аймар. Аймар явсан тий. Аймар. Жинхэнэ адреналин ялгарч. Би бол өөрөө явж чадахгүй. Тэрэнгээр. Манай инх чи явсан. Манай хашаах юу. Чи анх удаа явсан. За, манай багш энэ байна. Манай Францд байдаг манай гэр бүл ах эгч нар ирсэн байна. Бас гоё бүгдээрээ. Тэгээ сайхан банштай цай. Банштай цай идэж байна. Хуушуур идлээ. Хуушуур өчигдөр идлээ. Янз гоё. Тий. Тэгээд ийм гоё машинтай энд явж гин да. Тий. Би тэд одоо намаад амьдралаар амьдарна гэл. Орчин үеийн модерн намад гэх юм уу? Модерн намад ч тий. Тэгэл одоо явж гин. Тий. За гоё юм байна. За. Гэр эзэгтэй. Энэ гэрийн эзэгтэй. За сайн байцгаана уу? За. Тий. За бид хэдэн Швейцарт ирээд амраад байгалийн үзэсгэлэн гайхаад газрын деваж эмээгээ сэтгэл хөдлөөд байж байна. Тэгээ дээрэс нь хоёр гэр бүлээс асар олон зүйлийг суралцаад нөө мэддэг хүнтэй явж байгаа болохоор маш амар байлаа. Аа яг ингээд өөртөө байсан бол зарим газрыг мэдэхгүй шүү дээ хайж Инсайдерт явхад өөр байдаг тий. Шал өөр байна тий. Өчигдөр яг нөгөө сүүн гол үзсэн, хүрхрээнд орсон бүр ингээд үгээр хэлшгүй мэдрэмж байсан. Хүрхрээнд аймар орсон. Тэр хүрхрээ аймар эс тий. Яа. Тэгвэл үнэхээр гоё хүрхрээ байсан. Оргил дээрээс энэ самар авч чөмлөө. Оо самар. Оо тий. Өчигдөр явж самар болоод. Тий. Боргоцоо болоод бид нар. Тийм бүр яг монгол шиг байсан. Тий. За ингээд та хэд минь цаашдын аян замд нь амжилт хүсье. Маш их баярлалаа. Эрүүл байцгаагаарай. Тэгээд хамгийн гол нь эвдрэлгүй. Тэгээд цаашдын амжилт хүсье. Гоё аялаарай. Маш их баярлалаа. Тэгээд дараа уулзнаа. Тийм тий. Дараагийн уулзалтаас онлайнаар уулзъя. За. Тэмүүжин. Аа. Явсан бүх улсынхаа ингээд миний картанууд одоо хансан гоё юу өссөн бэ тий. Ингээд төлбөрүүд худалдаж авсан баримтууд. Ой. Би сая энэ юуныхыг сая авчирч өгсөн шүү дээ. Ширээн дээр байсан авсан уу? Хайчиг шүү дээ. Энэ уулан дээр гарсан тикет ээш нэ. Ингээд бүх юмаа ер нь documentation хийгээл яваад байгаа шүү дээ. Явж байгаа гэсэн үг. За энэ хамгийн сүүлийнх энэ Люксембург. Люксембург. Ингээ явах юм бол гоё юм бэ тий. Тэгээ энэ чинь одоо дараагийн улс чинь Люксембургийн дараагийн улс чинь бид нар чинь юу байгаа шүү дээ. Швейцар байхгүй. Одоо ингээ Швейцарын дата нь орж ирж байгаа байхгүй. Бүх юм одоо орж ирж байгаа. Тийм шүү дээ. Би түрүүн тэр хэдэн юу авчирч. Энэ нөгөө нэг одоо бидний хасан camping энэ миний тэр тий. Ааха. Гэх мэтчилэн дараа нь бас нэг хүмүүс ингээд юм асуувал тий. Тий, тэгдэм байл шүү, ийм юм байл шүү. бас нэг хөөрхөн нэг ном мэдээлэл маягийн. Энэ нөгөө нэг одоо танайх чинь нөгөө нэг юутай байгаа шүү дээ. Кондишнтэй байгаа шүү дотроо машин чинь. Тэнгүүд кондишноос бас тусдаа төлбөр аваад байна гэд би тэрийг бас мэдээгүй юм байлээ. Тэгж гин үү тий? Тий, кондишн гэж асуугаад кондишнтэй гэсэн чинь тогны хажуугаар дахиад төлбөр авч байна. Сони юм тий. За гоё яваан байна уу гоё. За энэ машин бол 5.5 тонн жинтэй С ангиллаар явна гэж шүү. С ангиллаар явна. За энэ хажууд байгаа бол энэ ийм машинууд бол 2.6 7 8 9 байдаг. Нормал. Эднийх чинь бүр нүсэр. Ийм жижиг юм шиг хэрнэ. 5.5 тонн. За ингээ явж байна даа. Аялагч амраа..